Тэгээд савн толгонууд хийгээд нэлээд хэд хонсны дараа өсөхөөрөө бивинийг нь тасар татаж ганцхан ширхэж хонохт нь хэлтэл. Тэр тайдсан энэ залуучуудыг хизээ бивинийг нь тасар татаж дуусах болоо гэдгийг би хүлээж суугаа юм даа. Та хоёр минь эмээ өвөө хоёр болж байгаа шүү. Сайн уу найз минь? Бүгд найрамдах Монгол ард улсын нэрээ өгсөн. Тэр дүндэр намайг амар та байлгахгүй. Тэд нар цааз усны хэрэггүй. Чи надад гайргүй гэж болно. Аав хүний үүргийг нь надад үүрүүлэхэд туслаач. Чаг ямар их үг гэдэг. Гал байна уу?